Зохиолч Стенү 100 дамнасан хайр 5 дугаар бүлгийн 15 дугаар хэсэг. Хүний амьдрал 13 тэгш хүн гэж ховор үз. Гэхдээ ихэнх нь сайн үйл хийдэг, сайхан хүмүүс байдаг. Совдаа бол ааш ялдам, сэтгэл зөөлөн, үзэгдлэн төгс сайхан бүсгүй. Хөдөөний суманд эр нөхөр золбоогоо даган явхдаа үлгэр шиг гоё амьдралыг мөрөөдөж байсан нь тодорхой. Гэвч амьдрал сансан шиг тийм сайхан байсангүй. Эр нөхөр нь архинд хорхоосож, мөрийдөө тоглоомд домтож сүүлдээ совдааг "Суваа гिचи, үрийн заяагүй хатмал юм" гэж хараа зүхэж, савл хэвэл хэрүүл дэгдэн сум даяар шившиж удахдаг болов. Тэсгээ болсон совдаа зүгтахаар шидан "Нэрээ би нойтон сормостой юм, төрүүлэх чадваргүй хүн гэж үү?" хэмээн шаналан бодож явахдаа дөл хэмээх галзууг насан дүрлэлсэн 18хан настай хүүд сэтгэл алдарчээ. Тэр хүссэндээ хүрсэн. Гараас хөдлөх үртэл бол ганцаараа ч хамаагүй энэ хорвоог туулна хэмээн шийдсэн. Гэвч амьдралын тойрог нэгийн хэмээр эргэсээр нэг мэтгэд л нөхрийнхөө найз хангаатай дэр нэгтгэж охинтойч болчихлоо. Амьдрал сайхан байлаа, сайхан байлаа. Гэвч дахиад л бэрхшээл тулгарсан бөгөөд энэ нь зөвхөн өөрийнх нь алдаанаас үүдэлтэй аж. Совдаа ухарч найцахыг бас амьдралаа алдахыг хүссэнгүй. Сүүлчийн найдвараа тээсээр удган имээдэр очисон авч найдлага тасарлаа. Уг нь дүлтөө зүг очисонсан бол бүх зүйл өөрөөр эргэж болох байсан ч хуйл тачаалдаа автсан бүсгүй залуу хүүг үргэж орхисныг бид мэднэ. Гэвч совдаа шантарсангүй. Өөрийнхөө гэр бүлийг аварч амьдралаа хэвийн үргэлжлүүлэхийн төлөө юу ч хийхэд бэлэн байв. Хамгийн зөв хувилбар бол үзмээ. Тийм ээ, үзмэл биднийг аварна. Удган эмээ хүү хүссэн охин гэж хэлсэн. Булан байж болохгүй, шүрээж болохгүй. Хаа хамаагүй үзмээг дүлтээ учруулвал совдаагийн бүх нууц үүр твээр дарагдан үлдэж геологч бүсгүй хос зүйлтний гай барцад арилах ёстой. Эмнэлэг твдэх хугацаанд зөвхөн энэ үгсийг л галзуурсан хуантай давтан бовтнож үзмээтэй улан дотносон дөлтөө уулзуулах арга сэмэрсээр байв. Харин яаж дотн суулж, яаж холбох вэ? Булан бас шүрээг орхиод үзмээтэй амьдарч чадах болов уу? Ээ, энэ л хэцүү. Дөл бол дөл шүү дээ. Совдаа нэлээд бодож золоо дээр гүйж ороод найз нь бүр аятайхан болчихлоо. Маргааш гар тийм үү? Харин тийм байна. Шинжилгээ чинь тун сайн гарч. Гэхдээ бие тордож асарч яваарай да. Тэгнэ. Золоо найзд нэг гуйлт байна. Юуг нь асуудаг юм хэлэлтэй. Чи нөхрөөсөө дөлийг энд ирээд өг гэж гуйгаад өгөөч. Золоо гайхшран тормолдсноо. Яах гэж? Над дээр өдөр болгон ирээд байгаа охиныг анзаарсан уу гэснээ дууга улам намсхан үзмээгийн тухай ярьж өгөөд энэ охин сайхан сэтгэлтэй. Тэгээд л найз нь дөлтөө уулзах санаатай зүдэрч явна. Чийл тусалж чадна. Золоо нүүр дүүрэн инээд алдаад "Отоохон би яриад үзье" гэд удсаа эргэдлээ. Монгол орон реклам зард сурталчилгааг хөгжиж эхлэн дөнгөж хөлөөлж байсан үе. Арилжааны телевиз сувгууд нээгдэн савн шампунь, омидын реклам олноор цацагдан хүмүүсийн амны уншлага болж эхэлжээ. Гэтэл загварын салооны наадмын гоёл фото сурталчилгаа цадагдж эхэлсэн даруйдал олонний анхаарлыг татаж залуусыг байлдан дагуулж эхэлсэн гэхэд болно. Гоо сайхны төгс хослол, масктай залуусын өмссөн уламжлал ба орчин үеийг хослуулсан загварууд үнэхээр анхаарал татсан бололтой. Наадам төгснгийг ч хэлэхүү загварын салон захиалган дарагдаж бэлэн байсан нь өдөртөө борлогдчихов. Чимгээ даргын удас зэв завгүй хангинаж хос залуусын талаар мэдээлэл хүлсэн реклам тоглуулах санал үе олноороо ирсээр байлаа. Гэвч дөл шүрээ хоёртой гэрээ хийсэн чимгээд тэр саналуудыг бие дан шийдэж зөвшөөрөх хэрэг байхгүй. Шүрээг аргалж болгож дөл хизээч зөвшөөрөхгүй.
Төгсөөгийн өмссөн загварч олны анхаарал татаж захиалга авч байлаа. Гэхдээ дөл шүрээ хоёрын сүрд дарагдсан болохоор төдийлөн амжилт олсонгүй. Чимгээ дарга төгсөөг өрөөндөө дуудаад наадмын нээлтэн дээр загвар өмсөх даалгавар ирлээ. Чи шүрээтэй хослох уу гэхэд төгсөө их л дурамжхан. Цаадах ч зөвшөөрөхгүй. Тэгээд ч би хөдөө явах бодолтой байгаа гэв. Би шүрээг аргалнаа. Ээж нь миний найз. Юутаач түр азнаж байгаарай. Би ярьж үзье гэж гуйжээ. Амжилтыг атаархал дагдаг нь хууль юм хойно дугуулангийн зарим охидод энэ явдал таалагдсангүй. Олигтойгон алхаж чадахгүй техник муутай шүрээ ингэж хаданд гарна гэж ар өөрийн хаалга хүчтэй юм аа. Хэлээд юу гэхвэ? Зураг бодит байдал хоёр өөр шүү дээ. Өмссөн хүндээ биш хувцсны загвартал хүмүүс хуйларч байна. Илүү туршлагатай хүн өмссөн бол шаал өөр байх байлаа. Юу гэж дээ? Шүрээгийн биеийн пропорц 88 55 85 шүү дээ. Жохон хичээвэл 90 60 90 болох нь гарцаагүй. Тэр хамтрагч нь үнэхээр төгс бийтэй. Царайлаг залуу байна лээ. Юун төгсөө? Ёй. Тэр харцыг нь та нар харсан уу? Бас би галбирна. Цээжнийх нь булчин овоож тавиогоод л гэлцэн сайн сарыг хослуулан шивэр авир хийж байлаа. Охид хичнээн атаархан үгэлцгээвч яамны том даргын охин шүрээг яаж чадахгүй нь тодорхой биз. Дөл шүрээ хоёрын гудамд дүнсэлцэд зогсоо зургийг төгсөөгөөс авсан даруйдал гэрлээ дээр гүйж ирсэн чимгээ болсон явдлыг бараг л нэг юмсаагаар ярьж дуусгаад энэ залууг таних уу? Танай хүргэн болох амьттай. Шүрээтэй ямар гой хостолсон гэж би олж уулзмаар байдаг гэж шавдуулав. Зургийг нуугцтайхан ширч зуулсан гэрлээ. Энэ залууг таньнаа. Гэхдээ шүрээгийн найз биш. Найз охин нь өөр хүн байгаа. Би энэнд оролцмааргүй байна гэлээ. Чимгээгийн харц гайхшрал давтан тэрнээсээ салчихсан юм байлгүй дээ. За ямар ч байлаа гэсэн шүрээг энэ залуудаа наадмын нээлтэнд оролцуулмаар байна. Чи туслаач хэмээн өгсүггүй шалт сууснаа. Нэрээ шин мэдээтэй. Нөгөө оюутан мис тэмцээн өргөжөөд Монгол туурхтны оюутан мис нэртэйгэр болохоор болсон. Өөр Монгол бурайд халимаг туваагаас охид ирнэ. Тэмцээний хуваарч наашилсан. Би шүрээд гойд анхаарал тавина гэж дурж гонуулав. Энэ нь гэрлээгийн эмзэг цэгийг хатгсан бололтой. За би ганц зөрөгт хэлье. Энэ залуу манай нөхрийн харьяалалд ажилладаг. Улсын нууц болохоор илүү юм хэлж болохгүй гэчгээд өнөөх зургийг ахаад л нухацтай харсаар суух гэрлийг тэврэн үнссэн чимгээ. Ялагч нь гадаадын дуртай оронд үссэн мэрэгчлэрээ үндөлгөрөө сурах хэрэг авна. Дагаад нэр хүндэн ч нэмэгдэн чим нь заавал олж уулзуулаарай гэчгээд гарч оджээ. Амьд байгаль дунд байгаа аятай цэцэг ургамлын үнэр ханх татах сэлэнгийн өрөө гой тогчлттой юм. Буудан дээр сумагц хатуух юм байна уу? Ой гэж дөлийг хэлэх үед сэлэн мишэлзэн байгаа. Отаахон хэмээн тунчиг уриалгахан хэлээд гоёмсог шилтэй шарц болор хундагны хам тавчран аяглан бариад алив толгой гэлээ. Дөлийг бодолд дарагдан суух үед сэлэн хоол бэлдэн нааш чааш бүндгэнэ. Болор гэж нэг тэнийг юмнаас болоод гань ахыг гомдоочихлоо. Уг нь над руу ирж аваа шүү дээ. Бат нэмийн зараалд яваад завгүйч. Гэгчлэн өөрийгөө буруутгах сэлэн хувцаа гял солон нүцгэн биен дээр нэмгэн даашинд өмсчихв. Энэ мөчийг л хүлээж авсан охины хөхний товч товайн гойлог биеийн нэвт гэрэлтэг ажээ. Даашинзны хормой дэндүү богино болохоор өгцг нь арайчуу талд орж харин шулуун чирэг шилэг бугын нүдэнд илхэн гялалцсан. Үнэндээ дөлд энэ бүхнийг анзаарах хүсэл байсангүй. Ааг өндөртэй шардснаас гурвантай хүртсэний дараа дотор өөд нь халуу дууган уйлмар юм шиг санагдаад ирэв. Улам минь би чамаагаа гомдоохон хийчихлээ. Гэхдээ би хийчихсэн. Даанч болсонгүй. Ер нь чи над шиг ийм муухай хүнээр яах вүлээ дээ.
Дөл гуниглан бодлогошорч шардснаас балгасаар сов. Болдогсон бол цоогоо хулантайгаа ертөнцийн мухарт хүрээд нам жим амьдрах юмсан. Тэгж болдог бол мөн сайхнаа. Ганлиаха хоол бэлэн болчихлоо. Идээрээ гэх дуунаар сая сэхэрсэн Дөл "Оо за. Яасан гой үнэртэж байна. Манай сэлэн ямар азтай залуу эхнэрээ болох бол" гэж зориуд тодчон хэлээд идэж эхлэв. Үнэхээр их өсчээ. Дөлийн хэлсэн үгэнд бяцхан гомдол хийсэн сэлэн шардснаас аялах зураа "Тэр хүн нь та байж болно шүү дээ, тийм ээ" гэчгээд ичингүрч тонгоолов. Дөл эс сонсогчийн дүр үзүүлэн хундаг тулгаад "Өө, адилхан уу? Аль уу?" гэж шавтуулав. Дөлийг уурлуулахаас айсан сэлэнж яг адилхан уусаар нэг шил шардс дуусан дахин шинээр задлаа. Сэлэн цогтож эхлэх бололтой яриа ноошрон сөмөр дөгсөөр Дөлтөө зэрэгцэн суучхав. Эдэр залуу насны шунал хүслийг хэн буруутгах билээ дээ. Сэлэнгийн нүцгэн гуйхаас энгэр төрөх хөх уйхан хоолой. Эсэн бусын бодол давтан бохимдод суусан Дөл охины байр байдлыг угаас мэдэх хойно хэсэгкийн зур тачаалын мананд автсан ч эрх биш бие барьж дөнгөөд "Сэлэн, чи аавынхаа тухай яриач сонирхолтой санагдаад" хэмээн тэс хөндлөн юм асуучхав. Халамжж манарсан сэлэн нам дуугаар ярьж эхлэх үед Дөл хундганд архи тулгаад "Чиний хийсэн хоол бас энэ архи үнэхээр тансаг юм аа. За тулгая" гэд хундгаа хоослоход сэлэнж нүдэнэн уучхав. Уулаа эмчийн тухай хангалттай мэдээлэл олж чадсан Дөл суугаагаараа тасарж оргисон сэлэнг сэвхийтэл өргөн орон дээр хэвдүүлээд духан дээр нь зөөлөн үнснээ. Аавын гим охинд нь юуны хамаа гэж бодон өрөвдөн шимширт зогсноо хүнжлээр хучиж орхиод гарч оджээ. Охиныгоо нэг л сонин сэтгэл хөдлөл ихтэй байгааг анзаарсан Дорж халгаж "Үзмээ. Миний охин зүгээр үү? Ойрд нэг л сонин болчих юм" гэхэд Үзмээ дав хийтэл зодсноо. "Аава, би зүгээрээ юм бодоод л" "Сувдаа эмч зүгээр үү? Сайн байгаа. Маргааш эмнэлгээс гараад хөдөө явах юм гэсэн. Намайг Дөлтөө уулз" Ам хаснаа мэдсэн Үзмээ гинэтхэн дуугаа болсноо ичингэрэн улалзаж сууснаа. "Дөлтөө нэг уулзах юмсан" гэлээ. Энэ бүхнийг маш сайн гадарлах Дорж өргөмөл охиноо инхрийлэн тэврээд "Дөл чинь хайртай хүнтэй шүү дээ. Миний охин зөвхөн сайн сайхнаар төсөөлж л явах хэрэгтэй. Сувдаагч хэлэхдээ юу болохгүй гэсэн." "Яасан гинэ?" Дөл хулан хоёр амьдрах тавилангүй гэж мэргэн хүн хэлсэн гэсэн. Үзмээгийн үргэсэн янзах шиг дүрлгэр хар нүднээс нулимсэн хэлхээ сондрон урсаж чухам юу гэж хэлхээ мэдэхгүй газаж орхив. Дорж юу ч ойлгоогүй боловч эрх биш хашир хүн юм болохоор муу совинд автан "Тийм байх учиргүй дээ. Аав нь Дөлийг олж ууцахыг бодъё. Чи тайвшир" гэж аргадан тайвшрууллаа. Жимээгүйхэн догдлох Үзмээ эмнэлэг дээр хоол цай барьж очивол сувдаа эмчдэр хоёр хүн ирчихсэн хууч хөрч сув. Нэг нь үнэхээр хөөрхөн охин. "Энэ хийм бол арай нөгөө хулна нь" эмзэг турхан Үзмээ эмээнгүйхэн дөхвөл сувдаа инээ далдан "Өө, Үзмээ мань хүрээтэрлээ. Аливтай хоёр танилцаач. Энэ ихчийг нь гэрлээ гэдэг. Энэ хөөрхөн охин бол Шүрээ" гэж танилцуулав. Гэрлээ мишэлцэн Үзмээтэй гар бариад сувдаад хандан "Бид хоёр явъя да. Баяртай" гэсээр хаалга руу зүгэлэхэд "Баярлалаа" гэснээ сувдаа гинэтхэн "Үзмээ, найзаалуудаа уулзв уу? Дөлгөлөө нэрнэ" гэж тунчиг чанга хэлж орхив. "Аав уулзна гэсэ." Хаалгаар гарч алсан Шүрээгийн зогс хэсэг анзаарсан сувдаа хэлсэн үг нь байндаа туссны мэдээд мушилзан инээснээ. "Эгч нь Дөлийн даргатай ярьсан. Удахгүй чөлөөх бах"
чи жоохон золбоолог байл та. Дандаа нурмаж явах юм. Нурууц их нүд цаваа харц дээгүүр яв. Ирчүүд ийм огтд дуртай гэж намжирхав. Үзмээ инэвхилэн "За ихчээ" гэснээ цаяглан сувдаад өгөөд "Дөл маань аавтаа цуг тээвэр тавьж байсан л да. Өөнээрээ та мэднэ шүү дээ. Аав өнөөдөр надаас баахан юм шалгаагаад. За юу гэж байна? Намайг дөл сайн гэдгийг мэддэг юм аа. Тэгээд л анзаарсан бололтой. Юу гэх тэрв? Мэдхгүй, би сүүлийн өдрүүдэд их юм бодсон. Таны хэлснийг гэх үү дээ. Сувдаа сандран чи арай миний тухай үгүй. Би уг нь мартаж явсан гэх үү дээ. Харин сүүлийн үед дүлийн тухай их бодох боллоо. Аав уулзна гэсэн. Сувдаа инээд алдаад за. Би хэлсэн шүү дээ. Та хоёрыг ужрах хувтай гэж. Хин зүтгэсэн нь биш, хин үнэн хүлээсэн нь л ялдаг жамтай хэмээн сэтгэл хангалуун өгүүлжээ. 15 дугаар хэсэг төгсөв. 100 дамнсан хайр 5 дугаар бүлгийн 16 дугаар хэсэг. Хэн нэгэн хүү өгчргүй дугтрах шиг болмогц цочин болсон тул нудраг зангитан далайтал би байна гэх долгорын холоо сонстов. Гайхлаа штэ. Золтой зөгчсөнгүй. Цээж нүцгэн дүл рүү хяламхийн өнөртний ужрал юугаа төрхөн зур дурсан эрэхгүй жижигнэх долгор бие бариад гайхахаар юм их болсон. Алив хувцал гэчгээд цонхон тус очин өндөлцөн байснаа. Урьдчүн чамайг жаргаж хонох хойгоор Улаанбаатарын бараг бүх бие үнэлэгчид ирэх шиг боллоо. Юу? Чи хүлээлтээ. Бүгдийг нэг тийш ачаад авчихлаа. Хаашаа? Манайхан мэдсэн баха. Сүүл тавьсан. За энэ яхав. Бид хоёр тушаал ирсэн. Ямар? Тоглоомоос гаргасан. Эндээс хурдан арилах минь. Яагаад? Үгүй чи асуулт асуухаа болчих тэхүү. Би ч мэдэхгүй байна. Тэгээ зүгээр л орхиод явчихаргүй. Харин би нэг аргуудыг тийм өнөх болрыг чинь бас аваад явчихсан шүү. Үлдээхийг хүссэн боловч санжир байгаа чадсангүй. Тэр юу хийж? Чи шин уугаа юу? Нэг л манараад. За. Би гараа жоохон бужигнаан дэгдэгэдгий. Найз залуу минь гэчгээд долгор гарч отлоо. Дөл хувцлаад дуусаад сэн доошоо бууж явтал долгорын туслаарай хэмээн орилох туу сонстов. Юу төлөөлөө вэ? Дөл чимээ гарсан зүгрөө гүйж хүрэн өрөөний хаалгыг түлгсэн авч цоочтой. Дотроос долгор бачимдан орилсоор л. Дөл маш хүчтэй мөрлөн түлхэж орвол Ян Жан хоёр ярзайтал инээж гисэн угтснаа. Толгойлогч зөвшөөрсөн. Чамд бадгүй. Чи сээлэн дээр хоноо үсттэй. Одоо энэ хүүхэн биднийх хэмээн хээвник хэлж байв. Говцаа урж татуулсан долгор ганли минь туслаач хэмээн үлээлгхэн жуумалзан хашгирна. Энэ гуйж орж ирчгээд шөнийг ирвэ хүмүүсттэй цуугаачуулчихдаг л байж л дээ. Урагшаа илүү үнэтэй зарагдана. Хэмээн тажигнтал инээх Ян дөл рүү нүдэрмэн яваа гэж шивнэлээ. Бөсхийг 50 орхи. Хурдал. Орхихгүй бол яана гэж Янхан өмөрөөд сээлэн мэдвэл яах бол. Би дахиж хэлэхгүй шүү. Дөллийн цоргисон харцыг анзаарсан Ян Жан хоёр тоглоогүйг ойлгох бололтой гараа зангидан дöглөө. Төдөөдөлгүй пижгэнэлтэн зодон эхлэж Ян Жан хоёртой хүчсэн тулалдсан дөл удаж төдсөнгүй хоёулангийн хэвдүүлж орхиод долгорыг татан босгомогц. Нохоонууд чинь бүр сэгчгчээ. Миний бүсгүрээ халдаж зүрхлээд гэж зогсдол Батнам уулаа хоёр гүйжэрэн араас нь сэлэнж сандарчихсан орж ирлээ. Дөл хүрхийтэл урлан энэ хоёрыг хардаа. Гэгээн цагаан өдрөөр гэтэл Ян өндөлзөн сээлэн наад гань чинь нэг муу янхны гөмөр өтсүйд гэхэд Жан ч өндөлзөн толгойлож зөвшөөрсөн гэд хэлээд байхад Батнам маш хурдан хөдлөн Жанг зохиж унгаад байтлаа эзэн лүгэ ноцхон шив очиж долгорыг шүү
гэж хашгичв. Дөл юу ч хэлсэнгүй. Долоорыг хөдөлсөөр гарахад Зээл нь нүдэндээ нулимс зэлгнүүлэн "Ганлий, энэнд аав хамаагүй шүү. Энэ хоёр л" гэсээр үлдэв. Батнам араас гүйцэж ирээд "Алдаа гарсан байна. Ганлий, чи хаачих нь? Чамд очих газар би юм уу? Наад хүүхнээ явуулаад энд явуулд. Маш их ажил байна" гэж ширүүлв. Дөл зогссноо. "Би ирнэ. Долгорыг дөхүүлж өгье" гэчгээд хэгзэрсэн уруулаа тэмтрэн цустай шүлсээ нулимж орхиод гарч одлоо. Санги дарга бүр гайхаж алмаарсан хүн нууц байр руугаа очоод тамхиасаа бодлогошрлоо. Энэ дөл өрн яачсан хүн бэ? Хүн бүрл уулзъя уулзмаар байна гэх юм. Хэмэрл ундаа насаж дүрлдсэн ардын дууны юндэн гөөгөөшгөл ирдэ гэхтэл Санги барагтаа бол тамхи татдаггүй. Тагнуулын албанд орж олон газар үүрэг гүйцэтгэхдээ ажлын шугамар л сорсон. Татахтаа татна, үгүй бол үгүй. Энэ удаа чин сэтгэлээсээ татахыг хүсжээ. Санги залуухан сайхан явсан үе бий. Огтж ханарч наалддаг байсан үе цөөнгүй. Нууц албаны ажилтан хүн нэг осондоо бусдаас илүү эрх эдлэвч нөгөө талаар дураараа дүргэх эрх үгүй. Энэ хэцүү үед төрийн тэмдэгтийн эзэн болчихсон Дөл юу хүснээ хийж болгоч тэгсэнгүй. Бараг л ашиглаагүй гэхэд болно. Санги бугуун цагаа хилэмхийн харснаа. Эрх болсон баймаар юм. Асуудал гараа юм болов уу гэж ганцаараа бовтнон дахин нэг тамхи асаалаа. Ашгүй хаалгыг болцол дохиогоор тогшсноор Дөл долгор хоёр орж ирээд ёслон илтгэхэд "За сууцгаа болно" гэлээ. Тэд мэдээллээ солилцсон хэсэг ярилцсны эцэст Санги хоолой засан азанснаа. "Санчрын асуудал дээр та хоёр ажил. Огтод асуудал өсгүй дээ" гэлээ. Дөл ихэд бухимдаж байгаа бололтой яагаад урьдчилан сэргийлж болдоггүй юм бэ? Баригдсан охид яг одоо хэн нэгэнд хүч хэрглүүлж зовж таржилж байгаа ч юм билүү? Би энийг л огт ойлгохгүй юм гэж бараг л орилж орхив. Санги дарга мушалдснаа. Охид зүгээр. Тэднийг энд биш урд ашиглана. Дандаа нас бага зүс сайтаагаас нь сонгосон байна лээ. Дээр нь тарин шааны гэгдэх насанд хүрээгүй хүүхдүүд алга болсон. Бид таамаглахдаа санчрал дунд нь овжин зан гаргасан болов уу гэж дүгнсэн. Гэхдээ энэ баттай биш гэв. Дөллийн санаанд бяцхан болор бас дүүнэр нь бодогдоод их л бачимдсан байсан тул ахиад л өндөлцөн сүүл тавьсан гэсэн. Очоод барьчихъя л да. Долгороо. Чи дуурал да. Хэмээн бачимдав. Гэнэт Санги дарга ширээ зохин босож ирээд "Ганцхан чи уйхан сэтгэлтэй юм уу? Ажиллагаа явагдана. Бүгд хяналтанд байгаа. Би бас бид нар чулуун зүрхтэй хүмүүс биш. Одоо туушаал сонс. Номхон" гэж командлаад заавар уншиж танилцуулмагц. "Өнөөдөртөө амарч болно. За явцгаа. Харин Дөл үлдээрэй" гэв. Долгорыг гарсны дараа Санги тамхи асааснаа. "Чамтай уулзах нэг хүн байгаа. Ямар учиртайг нь би мэдэхгүй. Олон хүний хүсэлт учраас би зөвшөөрсөн юм. Нэмж хэлэхэд бид нар чамд дэнд үзөөлөн хандаж байгаа шүү. Майн хаягна. Очиж уулз" гэчгээд Дөлийн гарт жижиг цаас атгуулан мөрөнд нь өгсгөр гар хурч алгадаад "За нэстэй шувуухаа минь нэс. Буух газраа л зөв сонго. Би хулангийн талд шүү" хэмээн цайлганаар инээмсэглээд гараад явчихв. Санги даргын хаягаар явж очивол эртний танил дорж ах байхаагаад Дөлийг хармагцал инээ талдан босож ирээд дотнчлан тэрч үнсээд "Дүү минь, урдных шигээ гэл задал байна уу? Би дуусан. Ашгүй дарга чинь их хатуурахгүй уулзах зөвшөөрөл өглөө" гэлээ. Тэд нэлээд удаа хуужил суусны эцэс дорж ах хулмганад сууснаа. "Үзмаа маань чиний тусыг байнга л ярьдаг. Саяхан бид дорнодоос буцаж яваад Замбал Сувда эмч хоёртой таарсан. Өө тийм үү? Замбал ах сайн уу?" хэмээн Дөл инээмсэглэн ундалцав.
Цаадах чинь сайн. Тэд осолд орчихсон байсан. Би дазаар таарад дорж болсон явдлыг ярьж дуусаад хулгаж үзмээ маань дотор сэтгэлдээ чамайг бодож явдаг болттой юм. Би хэдийгээр төрсөн эцэг нь биш ч охин шигээ харилдаг. Чэнийг уулзаад санаа сэтгэлийг нь шул утгаж өгөөч гэж гуйлаа. Дөл хэсэг дууга хураад сууснаа. За тэгье. Өнөөдөр би амарч байгаа гэд босоход дорж инээмсэглэн цаадах чинь гэртээ байгаа. Ах нь эхнэр хүүтэйгээ ойрхон аймаг руу тээвэрж явтахаар маргааш ирнэ гэжээ. Үзмээ дөл хоёрыг уулзахаар болсныг мэдсэн Сувдагийн сэтгэл амарч тэр оройдоо эмнэлгээс гарan хөдөө явах бэлтгэлээ базааж эхэлжээ. Ашгүй дорж ах сангитай уулзсан нь асуудлыг шулуутгаад надад бүрэл амар боллоо. Ер нь хамгийн зөв хувилбар бол энэ. Одоо үзмээд л надий гэж ганцаараа өглөн бовтнож сайхан амарч хоноод өглөө эртлэн онгоцсон суужээ. Нөхөр нь охиноо тэрсээр угтаж ээжигээ харсан цог цэцэг хот инээх нь гэр бүлийн халуун дулаан ур амьсгалыг мэдрүүлэх ажээ. Сувдаа нүүр дүүрэн инээмсэглэн охиноо тэрээд та хоёр минь дажгүй юу? Охин минь удахгүй дүүтэй болох нь гоё юу гэхэд хангаа эхнэр охин хоёроо халамжлан тэрээд хонгорыгоо маш их саналаа. Охин бид хоёр дажгүй. За явцгаая. Ярихан ихтэй гэд машиндаа суулаа. Дөлөө сургаж байна уу? Улам маань хүлээж адсан хүн л байна. Оюу тэр хоёр тэмцээнд орох юм гинэ. Зав зайгаараа ээлдэв юм бэлдээд сүйд гэж хангааг хуужлахад Сувдагийн царай ховс хийснэ. Юун тэмцээн бэлээ гэж гайхшрав. Оюут мэс гэсэн байхаа. Эцэг чинь Сувдаа гинтхэн уулга алдахад хангаа дагаж цочин юу болов зүгээр үү гэхэд шаал өөр юм бодоо да. Хулан оюу хоёр орохгүй бол хэн орох вэ? Гайхлаа штэ. Хулан гиснээс дөл маань өөрөөхөнтэй юм биш үү? Хангаа ширхийтэл тоормслон зогсоод юу яриад байна? Би дөлийг сайн мэднэ. Залуу насанд охидтой зугаацах нь байх л асуудал. Тэглээгээ дөлийг буруутгах аргагүй. Бид л өөрсдөөсөө буруу гэрх учиртай. Ялангуяа би дөл хулан хоёрын өмнө том нүгэл хийсэн. За явъя. Амьдрал тааж таврасгүй зүйл их тохиолддог шүү дээ. Бухимдаад яхав? Сувдааг ойлгож чадсан харцаар харах хангаа санаа алдаад цааш хөдөлжээ. Маргааш нь үд дудны алдаад сум руу орж цааш давхсаар гэртээ хүрвэл хулан инээд алдсаар тосон. Сувдаагчээ сайн ярьж ирвөө хэмээн үрлэн алаг нүдэ тормолзуулсаар ухтлаа. Сувдаа ихээд л нууцхан гунигт автан зүрхэн шимшрэх шиг болох үед арайхийн бие барин мэд мэджээ. Эгчин чинь би тааруу байх шиг байна. Мааматай болсон гэх хангаа дүүрүүгээ сэмнүүд ирэмжээ. Дорж ахын гэрийг төвөггүйхэн олсон дөл шуудхан л явж орчихов. Үзмээ тэсэн ядан хүлээж байгаа бололтой гүйжрэн тэврэхэд дөл золтой л түлхч гисэнгүй. Дэмил мэндэн хүндэрөөд баруун талаар өгсөн сандал дээр суулаа. Богино хормойтой даашин зумалсан үзмээгийн гойлог турхан биеинд гой цогчээ. Цаяглан хоол бэлдэж эхэлсэн үзмээ үе инээмсэглэх нь их л догдолсны шинж үзээ. Үзмээ чи сурч байгаа юу? Сурлага өндөр. Дөл тис хөндлөн юм асуун догдлоо барьж ядах охиныг чимээгүйхэн ажид суув. Үзмээж асуусан болгонд нь дуржгантал хариулах зураа тос асгарсан цовин хийчгээд дөлд хоёр гардан өгөөд сайхан хооллоорой чи юм уу гэж улалцав. Дөл толгоос гисрээд хоолол идэ арх хэрэггүй чөөрөө идэж нааша суусуу гэлээ. Ёстой амттай хоол болжээ. Би чинь цовин идэлгүй хичнээн удсан битээ. Дөл огтхонч нэрлэгэлгүй 2-5 цовин идэж дуусгаад хоолндоо уруулаа чөрөхгүй суух үзмээ тандан хоол идэлдэ. Би бүр амтанд нь болоод чамайг анзаарсангүй гэв. Үзмээ нэмсэглээд би ч бараг үнэртэн цадчихлаа гэд ганц хоёр сэрээдэж сууснаа.
Дөлөө улан та хоёр муудалцсан юм уу? Үгүй, хэн тэгж байна? Би харин ярьж болох хэсгээ сайн мэддэггүй. Өөрөө л мэд. Үзмээ хэдийгээр дүл сэтгэлтэйч амьдрал болж бүтэхгүй гэдгийг сайн ойлгосон. Дүлийн байгаа байдал хандлага яг л ингэж уншигдаж байв. Бяцхан гордлого талаар унсан ч дүлд ямар нэгэн муу юм тохиолдох вэ гэж санаа зовхтол үннийг хэлэхээр шийджээ. Дөлөө сувдаагчтай би таарсан. Тэд дорнодоос ирж явахдаа осолд орсон байна лээ. Би дөрж хахад сонссон л доо. Гэхдээ чиний мэдэхгүй өөр чухал нэг зүйл байна. Сувдаа эмч чамд дургүй бололтой. Үзмээ хэсэг дуугүй сууснаа нэгд нэгэнгүй ярьж орхив. Би гордлого тээсэндэл үгийг нь дагсан. Энэ маань буруу ээжээ. Хар цагаан дуугүй хөшиж орхисон дул охины санааг ойлгон мөрөөрн тэврэн нулимсыг нь арчаад тэр удган гээд байгаа хүний хэлсэн үгэнд би лав итгэхгүй. Сувдаагч чухам яагаад ийм зан гаргасан бол тоо. Мэдхгүй. Дүлд чийл тохирно гэдээсэн. Би яахаа мэдэхгүй. Гэхдээ хулангаас өөр хэнийг ч би сонгохгүй. Гол намайг ойлгоно. Би итгэж байна. Гэснээ үзмэрээ өгцлэн ширтээд ямар тач чамд баярлаа. Зарим ойлгомжгүй зүйлийг тодорхой ойлгож өглөө гэв. Үзмээ нүдэндээ гэлтхнах нулимсаа симарчаад сувдаагч чамд хайртай юм болов уу? Тэгээд л ойрхон байхаасаа төгшүүлсэн байх. Үзмээгийн хэлэх гээд байгаа санааг дүүлж адилхан бодож суув. Тэрээр толгойд огсноо. Чамд арих байна гэлөө. Хоёул аваад ирээч гэв. Дүүлийн толгой түмэн янзын бодол эргэлтэнэ. Сувдаагч өөрийнхөө нууцыг илчлэгдэхээс айсан бололтой. Тэгээд л хуланг төдийгүй шүүрээг надаас түлхэж үзмээгийн гинэн цаг ашиглахыг оролдожээ дээ. Ямар мухаа сэтгэл вэ? Дөл гурвантай хундаг хоослоод нулимсаа цэлэгнүүлэн архиндаа хахах үзмээг өхөөрдөн. Ууж чаддгүй мүү? Тэгвэл хэрэггүй. Би ууя. Үзмээ цаараглан адилхан ууя. Би ууланд би ууж чаддаг гэжхээр архи балгаж орхив. Хин бодол дарагдан суух цураа архинаас нь хундаглан тулган уусаар шил архи дуусчихв. Үзмээ. Хоёул унтах уу? Тэгдэ. Дөлийн санаа сэтгэл шуудар бололтой үзмээг өөрлөгөө татах үед охин өөрөмсөг наалдаад нүдэ анжээ. 16 дугаар хэсэг төгсөв.